10 дугаар бүлэг улсын анх дугаар их хурл хурлдаж анх дугаар үндсэн хуулийг батлав. Манжин хоёрхлоос дөнгөж ангижирч байсан цагийн ороо босгоо үед дэлхийн улс орнууд өөрингөө тусгаар улсаа цогцлуулж байгаа гол үндсэн хууль байгааг судалж мэдхийн сацуу түүнийг боловсруулах асуудалд бүр 1911 онд ханцуу шамлан орсон байжээ. 1914 онд Богдханд Монгол улсын ерөнхий сайд асан Намнан Сүрэнгийн даалгавраар анхны үндсэн хуулийн төсөл улсын эрх нэртэйгээр бэлэн болсон нь Монгол улсын анхны үндсэн хуулийн төсөл байжээ. Энэ төсөл хэрэгжээгүй нь Хятадын гурван улсын хилцээнээс хамаарсан авч монголчууд өөрингөө үндсэн хуультай болох гэсэн эрмэлзэл их л урдаас эхэлснийг харж болох талтай. Америк, Англи, Норвеги, Япон, Орос, Франц, Герман, Швейцар, Нидерланд улсын үндсэн хуулиудыг орчуулан судалж боловсруулсан энэ баримт бичигт Англи улс болвоос бусад олон улсаас ялгардаг өөр бөгөөд хэдэн зуун онд анхан улс байгуулахаас эхэлж тогтцоор ирсэн хуучин заншил суртлыг үндэс болгож энэхүү хэмжээт засгийн үндсэн хууль юуган сахин хамгаалж цагийг дагаж тухайд залруулан дэлгэрүүлсээр иржээ. Бусад улсад ийм суртал байхгүй. Европын баруун этгээд дэх Англи улс болвоос өөрийн засгийн аливаа байдал дүрсийг маш алгуураар цаггүй засан залруулсаар улам бүр боловсон, улам бүр эдэр залуу мэт болгож, ялангуяа ардын сонголтын эрхийг хүндэтгэн үзэж цааз хуулийг явуулах бөгөөд энэ Англи улсын суртлыг мэрэгд бүгд цаг үргэлж шинжлэн үзэж байгааг тэмдэглэв. Англи улс нь өөрийн харьяат олон колоний газар ардын төлөөлөгчдийн хурлыг нээж, газар орон бүрийн суртал боловсрол ба хүч чадал зан суртлыг харж, хурлын эрх мэдлийн хэмжээг хэдэн зэргээр ялган салгаж, тус бүр зохицуулдгийг хичээм. Ард амьтны боловсрол баян хоолсон сэлт адилгүй учир олон зэрэг дэвийн эрх мэдлийн захиргаа олгосон нь маш гайхамшигт мэрэгэн засгийн бодлого хэмээн Англи улсын үндсэн хуулийг нэлээд онцгойлон үзсэн нь хэмжээт хэрэгт хаант засгийн загварыг онцгойлон судалж байсныг харуулсан байдаг. Харин хожим нь 1922 оны 5 дугаар сарын 19-нд Монгол Ардын намын төв хороо Ардын засгийн газар хамтран хуралдаж ардын хэмжээт засгийн үндсэн хууль боловсруулах шийдвэр гаргажээ. Тус 21-р хурлын 2-р зүйл зааснаар манай Монгол улс ардын эрхт хэмжээт цаад засгийг явуулж бүхий боловч үндсэн хууль зүйлийг тогтоон гүйцэтгэх ану аливаа хэргийг шийтгэж явуулахд ихэл дутагдах газар ам хэмээн үндсэн хуультай байхыг онцсон зааж эдүгээс тусгай комисс томилон гаргаж урд автономит засгийн үед зохион төлөвлөж байсан хууль зүйлийн бичгүүдээс авах гээхийг ялган салгаж Басгүй Европын олон улсын хууль дүрмийг харгалзан шинтгэн зохиолгох зэргийг хэлэлцээ. Чингэж комисс гаргаж шинтгэн зохиох нь маш зүйтэй гэснээр 1922 оны 9-р сарын 1-ний өдрийн Ардын засгийн газрын 39-р хурлын тогтоолын 1-р зүйлд үндсэн хуулийг ардын эрхт хэмжээд цаазад Англи мэт улсын хуулийг товчлон авч эдүгээгийн явуулан буй засгийн байдал нийцүүлэн зохиовоос зохин хэмээсэн нь 1921 оны хувьсгалын дараа төрийн түүхэн зүтгэлтнүүдийн улс орноо хөгжүүлэх чиг баримжаа тодорхой байсан нь харагддаг. Цагийн ороо бусгаа цаг тайван болж үе мэт боловч санаа зовох асуудал олон. Их гүрний бодлогод зохицуулж улс орныхон хувь заяаг авч гармаар. Ямар хөрш улсаан сонгох биш дээ бид химэн бодлого ширнгүй суух ерөнхий сайд бодооч мөн Намнан Сүрэнгийн адил томоохон үүрэг бүй ухаарч байсан. Үндсэн хуулийн ихийг бэлдэх ажлын хэсгийг бүр 1922 онд Максур хурцаар ахлуулан байгуулсан ажээ. 1922 онд зөвл толбод улс байгуулагдаагүй байсан тул Максур хурц тэргүүтэн Америк нэгдсэн улс, Англи, Япон, Бельг зэрэг улсын үндсэн хуулийг судалж байна. Үндсэн хуулийг боловсруулах комиссыг анх 1922 оны 5 дугаар сарын 19-нд Шүүх яамны сайд Максур жив хурц Цвэн Батөшир нарын бүрэлдэхүүнтэй байгуулж Англи мэт улсын хуулиас товчлон авч эдүгээгийн явуулан буй засгийн байдлыг нийлүүлэн зохиох удирдамж өгчээ. Уул комисс нь Англи, Швед, Бельг, Голланд зэрэг улсын үндсэн хууль ба үндсэн хуулийн чанартай актууд тэдгээрийн холбогдолтой бичиг зохиолыг орчуулж үлгэр загвар авч болохыг магадлан судалсан байна.
үндсэн хууль боловсруулах асуудлыг Монголын төрийн удирдлага олон талаас нь ягтлан ярилцаж, дэлхийн нийтийн үндсэн хуулийн жишиг, өөрийн орны төрийн түүхэн уламжлал, их цааз ба халах журмын зарчмыг шиг бодолцох зэрэгээр уг хэрэгт ихээхэн нугацтай хандаж байна. Жишээлбэл Хятад ба Европ хэлний орчуулагдсан зарим хуулийг Монгол хэлний хөрвүүлэн судлан үзэж 1911 оны Хятадын бүгд найрамд хулсын туршлагад шүүмжлэлтэйгээр хандаж түүнд орсон даажунтан хэмээх ерөнхийлөгчийн тушаалаас татгалзжээ. Дүнчлэн Европын зарим орны үндсэн хуулиудаас Швейцарын нилээд ардчилсан холбооны хэлбэрийн кантоны системийг сонирхон тус улсын аймаг хошуу сумын бүтцэдтэй зэрэгцүүлж үтсэн санаагч мөн тусгажээ. Дээрх нөхцөл байдлын улмаас хууль боловсруулах ажил удааширч байсан тул 1924 оны 5 дугаар сард зөвлөлт холбоод улсын хууль цаасны мэрэгжилтэн Всевсяцкийг уржирүүлэн ихээхэн зөвлөжээ. Улмаар засгийн газрын гишүүдийн 1924 оны 10 дугаар сарын 24-ний өдрийн 39-р хурал үндсэн хууль боловсруулах комиссыг ерөнхий сайд Цэрэн Дорж, Цвэн, Ринчино, Гомб, Бадамжав нарын бүрэлдэхүүнтэйгээр шинчилэн зохион байгуулж 37 оногийн дотор хуулийг эцлэн боловсруулахыг даалгажээ. Комиссоос Ардын засгийн газрын 3 жилийн үйл ажиллагааны туршлагад тулгуурлан мөн хугацаанд гарсан хууль эрхийн актуудыг үндэс болгон урд өмнөх комиссийн хийж гүйцэтгсэн бүхнийг харгалзан үзсний дүнд үндсэн хуулийн төслийг богино хугацаанд боловсруулж дуусгажээ. Цвэн бодоо нарын боловсруулсан Монгол химжээт засагтай ард улсын үндсэн хуулийн ард түмний эрх үүргийн тухай хэмээх хэсгийн 11-д Монголын харьяат эл бүгд дээд доорд эрхтэн даргатэн лам хар хэмээн ялгуурлахгүй нэгэн адил үзэж цөм улс төр орон нутгийн аль үүр ба эрх чөлөөг тэгш эдэлтгүй гэснээс үзэхэд ямар нэгэн анги шинжийг агуулаагүй байжээ. Харин хожим цаг үеийн нөхцөл байдлаас шалтгаалan анх дугаар үндсэн хуулийн төсөлд лам феодлуудын сонгуулийн эрхийг хязгаарлах зэрэг ангийн шинж чанартай заалтууд гадны зааварчилгаар туссан билээ. Монгол Ардын намын 3 дугаар их хурлаас бүгд найрамд тулс байгуулахар шийдвэрлэн улсын тэргүүнээр дааж унтан хэмээх Хятадын ерөнхийлөгчийг сонгохгүй харин улсын дээд эрхийг жинхэнэ ардыг төлөөлөх улсын их хурлд хадгалуулахар шийдэж олноо өргөгцсөний хэмээх цолыг халж бүгд найрамд тулсын он хэмээх цолыг хэрэглэх тухай шийдвэр гаргасан юм. Мянгасын 124-ны зун улсын анхтугаар их хурлын төлөөлөгчдийг сонгох ажил орон даяар өрнө. Анхтугаар их хурлын төлөөлөгчөөр Сайн Ойнхан аймгийн Үйзэн вангийн хошуунаас сонгогдсон төлөөлөгч Гэндэн нийслэл хүрээнд ирэхэд Цэрэн Дорж сайд хүлээн авч уулзв. Цэрэн Дорж: Гэндэн, таныг улсын анхтугаар хурлын төлөөлөгчөөр сонгогдсон баяр хүргэе. Хүрээнд ирээд хаан баярлав да гэж асуухад Гэнтэн талархалтайгаар мишээж: Нутгийн ахын хашаанд буугаад байна. Харин хичээнгүй сайд тантай уулзаж хурлын талаар асууж лавлах боломж олдсон баяртай байна. Ардын эрэгт бүгд найрамд улсыг тунхаглах болсонд хувьдаа ихэл баярлаж хичээн зүтгэхээр байгаа. Шинэ үндсэн хууль маань зөвлөлийн засагт Орос улсын үндсэн хуулиас жишиг авсан байх гэж бодно гэжээ. Цэрэн Дорж: Бид зөвлөлт Орос улсаас жишиг авах нь авна. Гэхдээ Монгол улс маань хөгжлийн хувьд Орос улсаас хэд хойгуур тул шууд хуулбарлан хэлэлцэхээс түтгэлзэж байна. Манай улсын хувьд гол даажунтан хэмээх Хятадын ерөнхийлөгчийг төрийн тэргүүн болохгүй байх нь энэ цагт хамгийн чухал алхам болно. Хөрш зөвлөлт Орос улс манай улсыг дундад иргэн улсын нэгэн хэсэг гэж гэрээнд гарын үсэг зурсан. Тэгэхээр бид улсын дээд эрхийг дундад улсын даажунтанд биш харин Монголын жирийн ард иргэдийг төлөөлсөн улсын их хурлд өгөхөөр үндсэн хуулийн төсөлд тусглаа. Бид өөр тогтолцоотой болохоор Хятадын нэг хэсэг болгоход улмал хэцүү болно гэхэд Гэнтэн: Бид харин зөвлөлтийн нөхдийн хэлсэн санааг үндсэн хуулиндаа сайтар тусгах нь зөв бос уу гэхэд Цэрэн Дорж: Зөвлөлтөд Ленин нас барснаас хойш Троцкий гэж удирдагчтай Сталин, Бухарин, Каменев, Зиновьев нар тэмцэлдэж байна гэж Жамсрано ярьсан. Хинэн ч дийлээ ямар ч бодлого явах билээ түүнийг мэдхийн харахгүй шүү дээ. Хүрээнд байгаа Элбэг Дорж Ринчино
Комментарийн төлөөлөгч Турар Рисколов, комментарийн залуучуудын холбооны төлөөлөгч Старков гурвал хоорондоо таарахгүй байна шүү дээ. Тэгээд ч бид өөрсдийн нөхцөл байдалд таарсан бодлого гаргах ёстой болохоос манай зарим нөхдүүд шиг орсуудыг шууд хуулбарлах буруу. Данзангийн уулын зүв байсан юм. Бид чинь хөгжлийн шал өөр үед яваа улс юм шүү дээ. Химээж. Гэнтэн Цэрэндоржийн яриаг өлгөн авч. Тэр чи тийм шүү. Хөдөө орон нутгад боловсралтай хүн маш их хэрэгтэй байна. Аймагт анхны сургууль нэгдсэн боловч багш хүрэлцэхгүй байна. Гэхдээ Цэрэндорж анхны сургуулийг 1921 онд хоёр багштай нээж байсан үеийг бодвол одоо харин ч дээрдэж байна. Багшийн сургуульч 1922 онд байгуулагдсанаас хойш овоо бэхжиж байна. Одоо Тамбовын цэргийн сургууль болон Дорн дахны коммунист их сургуульд суралцахаар явсан залуус маань төгсөө тэрвэлж бас л хэрэгтэй байна да гэж өгүүлжээ. Гэнтэн толгой дохин зөвшөөрөөд саяхан манай аймагт Монгол Ардын харилцан туслалцах хоршооны салбар байгуулагдлаа. Худалдаа арилжаа гэсэж бараа илбэгшиж ард олон талархалтай байна. Гэтэл саяхан хошуугаар дайраад өнгөрсөн сангийн яамны орс зөвлөх удахгүй энэ митийн хувийн худалдааг зогсоох болно гэж ярих юм. Надад бол эргэлзээтэй санагдсан. Гэхэд Цэрэндорж энэ талаар бид хоорондоо зөрөлдөж байгаа тал бий. Зөвлөлттэй хийх худалдаа дөнгөж 20% байгааг орсууд бага байна гэж шахаж буй. Монголд 1000 гаруй дэлгүүр 700 орчим хувийн жижиг гаруй үлдэр байгаагийн ихэнх нь хятадынх байна. Англ, Америк, Герман, Оросын 80 гаруй пүүс хоршоо ажиллаж байна. Гэхдээ орсууд худалдаанд өрсөлдөхийн оронд засгийн газраар хавьчилт хийлгэх оролдлого хийж бүг бид зөвшөөрөхгүй байгаа юм гэж хариулжээ. Гэнтэн Цэрэндорж сайдынхаас гараад зүүн хүрээ рүү алхах замдаа элдвийг бодсоор явлаа. Зөвлөлт засгийн бодлогыг дагаж элдв ноёд лам нарын эрхийг хязгаарлах зөвч юм шиг. Хошуунд улсын хурлын төлөөлөгчийг сонгоход ард олон анх удаа ийм эрх эдэлж буйдаа ихээхэн баярлаж бахархсан. Гэхдээ нээрээ орсуудын үг болгоныг дагахч бас буруч юм шиг. Тэд өөрсдийн бодлоор л битэнд цаа. Гэтэл тэр үгс монголчуудад таархч юм үгүй ч юм. Автономтын үеэс эхлээд элдв зовлон гүйтсэн энэ Цэрэндорж сайдын үгсч бас л учиртай байна шүү. Гэхдээ орсуудтай ойрхон байж орчин цагийн эрдмийг суралцаж улсаа хүчрэхэг болгож байж л оршин тогтнон шүү дээ гэж бодсоор харжээ. 1924 оны 11-р сарын 8-нд улсын анх дугаар их хурл Халах дөрвөн аймаг нийслэл хүрээ Ардын журамт зэрэг Их Шав, Бурайд Хошуу, Ховдын Тариачин Хошуу, Дарган, Алтай, Хөвсгөлийн Уранхан нараас сонгогдсон 90 төлөөлөгчдөөс хүрэлцэн ирсэн 77 төлөөлөгчтөөр үйл ажиллагаагаа нээлээ. Хурлд зөвлөлт Орос улсын элчин сайд Юдинас гадна Коминтернэс томилогдсон ирсэн төлөөлөгч Хасаг Турар Рисколов, Брэдин ерөнхий сайд Ербанов, Төвд Барг, Киргизийн төлөөлөгчд мөн оролцсон байна. Хурлын танхимд Эндрийн ард Скватрын зургийг байрлуулсан байснаар түүний хувьсгалын гол удирдахч гэж үзэж байсныг харуулдаг. Харамсалтай нь одоогийн зарим түүхчид Скватрыг хувьсгалын удирдахчаар сүүлд чойгалсан тодруулсан мэтээр бичих явдал бий болжээ. Харин энэ үед Монголд судалгааны ажиллаар ирсэн нэрт зураач Николай Константинович Рерих Улаанбаатар нэртэй зураг улсын анх дугаар их хурлд бэлгэлсэн байна. Их хурлыг ерөнхий сайд Цэрэндорж нээж, хурлын тэргүүн дарагд Жадам, дэд дарагд Дөрөвдийн төлөөлөгч Бадрах, Наримчгийн дарагд Гэрэлсэнг, Дугаржанцсан нарыг тохон томилжээ. Мөн түүнчлэн зөвлөлт Орос улсын төвийн гүйцэтгэх хорооны тэргүүлэгч Калинин, гадаад хэргийн ардын комиссар Чичерин нарыг эчнээгээр, Бурайдын ерөнхий сайд Ербанов, Коминтерний Монгол дахь төлөөлөгч Рисколов, Намын төв хорооны дарга Дамбадорж нарыг хүндэд тэргүүлэгчээр сонгосон байна. Их хурлыг нээсэн даруйд төрийн дээд эрхийн бэлэг тэмдэг болсон ардын эрхтэй Монгол улсын хурлын тамг гэсэн үсэг бүхий дундаа соён битэмтгтэй дөрвөлжин тамгыг их хурлын тэргүүлэгчд гардуулан өгчээ.
Энэ нь харахад ёслол төдий боловч шинэ Монгол улс даажун танг төрийн тэргүүнээр сонгохгүй харин улсын дээд эрхийг улсын хуралд шилжүүлэн өглөө гэсэн бэлэг тэмдгийн чанартай үйл явдал болж Орос хятадын грэнд өгсөн хариу байсан юм. Хуралд Монголын төр, нам олон нийтийн байгууллагууд, зөвлөлт засгийн газар, комитетийн гүйцэтгэх хороо болон Бурят төвд Ордос Хөлнбөр баргийн төлөөлөгч нийт 14 хүн баяр хүргэж үг хэлжээ. Улсын анх дугаарыг хурлаар засгийн газар яамдын тайлан бүх аймаг шав ховдын тариачин алтайн урайнх казакийн хошуудын илтгэлийг сонсож засгийн газараас баталсан хууль дүрм үндсэн хуулийн төслийг хэлэлцжээ. Хэлэлцсэн бүх асуудлуудад төлөөлөгчд маш идэвхтэйгэн оролцож давхурдсан тоогоор 250 гаруудаа санал шүүмжлэл гаргаж 200 гаруй асуулт тавьж хариулт авчээ. Их хурл 1924 оны 11-р сарын 8-наас 28 хүртэл үргэлжилж 15 өдрийн хурлдаанаараа нийгэм эдийн засгийн өөрчлөлтийн эхний 3 жилийн үр дүнг сонсон хэлэлцэж нийт 16 тогтоол гаргасан байна. Их хурлаас засгийн газрын тайлан илтгэлийг сонсоод түүний гадаад дотоод бодлого үйл ажиллагааг төр ард түмний эрх ашигт нийцсэн хэмээн сайшааж мөн тус улсын улс төр нийгэм эдийн засгийн талаар цаашид тавих гол зарчмуудыг тодорхойлов. Их хурлын нэн чухал үүргэн анх дугаар үндсэн хуулийг хэлэлцэн батлах явдал байв. Үндсэн хуулийн төслийг 1924 оны 11-р сарын 25-наас 26-нд хэлэлцжээ. Хууль боловсруулах комиссийн дарга царинд оржоос товч илтгэлийг хийж үндсэн хуулийг зүйл ангаар нь уншиж тайлбарлан танилжээ. Хуулийн төслийг хэлэлцэхэд төлөөлөгчд идэвхтэйгэн оролцож 20 шахам төлөөлөгч асуулт тавьж нэмэлт өөрчлөлт оруулжээ. Төрийн дээд төв байгууллагын бүтц зохион байгуулалтыг сайжруулах, ажлыг нь хөнгөн шурхай болгох, улс их хурлын төлөөлөгчдийн тоог тогтоох, баг хурлын тэргүүлэгчдийн тоог нэмэх, яамдын сайд нарыг сонгох, нийслэл хүрээний нэрийг солих зэрэг олон асуудал дээр төлөөлөгчд санал солилцжээ. Үндсэн хуулийг хэлэлцэх явцад ихээхэн маргаангарлаа. Төлөөлөгчөөр сонгогдсон хүмүүсийн дунд лам, ёс, тайч 6 байсан нь лам ноёдын сонгуулийн эрхийг хязгаарлах заалт дээр ихээхэн маргахад хүргэв. Хурлын үеэр ихээхэн маргасан гиндинг тамхи тат зогсоход элбэгдөрж Ринчино дөхөн ирж "Нөхөр гиндин, хурлд та идэвхтэй оролцож буй нь сайн хэрэг. Тэгээд ч лам ноёдын эрхийг хязгаарлахад дэмжиж байгааг сайшааж байна. Харин үндсэн хуульд эв хамт ёсны тухай үг оруулахад дэмжих ёстой юм да" гэхэд гиндин "Би эв хамтын ёсыг ойлгон дэмжих боловч нийт монголчуудын дунд ойлгоход ихээхэн хүнд зүйл одоохондоо их байгаа юм. Таа ч ойлгох байлгүй. Орос төхөрөнгөтөн болон тариачдын хөрөнгө хурааж байгаа тухай дуулав. Монголчуудаас малыг нь хураавал бослог гарна шүү дээ. Зарим манай нөхдийн ярьж байгаагаар айжмаар үе шаттайгаар хиймээр байгаа юм. Манай монголын нөхцөлд тааруулах ёстой" гэж элбэгдэрж Ринчино инээмх хэлээ. "Нөхөр гинтэн, монголчууд хэдий удаан энэ лам ноёдын нөлөөнд байх тусам төдий удаан хөгжих болно. Хөгжлийг товчлох тусам хэрэгтэй байд. Та нөхөр Рискуловта энэ тухай уулзаж ярина биз дээ" гэд холдон одов. Гинтэн гайхширан цаашаан эргэхтэй "Заавал Рискуловта уулз гэдэг нь юу ч билээ. Тэр хэрэгэз нөхөр их үүрэгтэй байгаа юм аа та" гэж боджээ. Сар шихуу маргалдсан улсын анх дугаар их хурл бүгд найрамдах улс байгуулах шийдвэрийг гаргасан юм. Энэ нь Азийн 2 дахь бүгд найрамдах улс байлаа. Энэ үндсэн хуулиар эмэгтэйчүүдэд сонгуулийн эрх олгож, ардын эрхийг тунхаглаж, бүгд найрамдах улсыг тунхагласан нь шинэ Монгол улсын хувьд урагшаа том алхсан хэрэг байв. Анх дугаар үндсэн хууль нь оршил, Монголын жинхэнэ ардын эрх чөлөөг элтгэн тунхаглах нь улсын дээд эрхийг барих газрын тухай, нутгийн захиргааны тухай, сонгох, сонгогдох эрхийн тухай, улсын орлого зарлагын тухай ба улсын тамга ба сүлд тэмдэг, тогт албаа 3-ын тухай хэмээх 6 бүлэг 50 зүйлээс бүрдэж байна. Үндсэн хуулийн 1-р зүйл бүх Монгол улсыг үүнээс хойш бүгд найрамдах бүрэн эрхэд ард улс хэмээн улсын дээд эрхийг жинхэнэ ардд эдлүүлэн улсын аливаа хэргийг улсын их хурл ба мөн хурлаар сонгогдсон засгийн газраас гүйцэтгэн шийтгүүлэх явдлыг нийтээр сүслэн дагуул зохино хэмээн төрийн эрх барих дээд байгуулгыг улсын их хурл хэмээн заажээ. Улсын их хурлын чөлөө цагт улсын дээд эрхийг улсын баг хурлд хадгалуулах бас
мөн хурлын чөлөө цагт баг хурлын тэргүүлэгчд ба засгийн газрын дунд хадгалуулахыг үндсэн хуульд зааж, гадаад улсуудтай харилцахад улсаан төлөөлөх, гэрээ бичиг батлах, улсын хэл хязгаарыг өөрчлөх, дайн зарлах, найрамдал байгуулах, хувьсгалт цэргийг байгуулж баттгах зэрэг бүрэн эрхт тусгаар тогтносон улсын баталгаа болох гол чухал асуудлыг улсын их хурл, чөлөө цагт нь улсын баг хурл гүйцэтгэж байхаар тогтоожээ. Эмэгтэйчүүдийн сонгуулийн эрхийг Францад 1944 он, Итали, Японд 1945 он, Грекд 1956 он, Швейцарт 1971 он, Португалд 1974 он олгосонтой харьцуулахад асар том ард жилийн алхам анхдугаар үндсэн хуулиар хийгджээ. Дашрын тэмдэглэхэд Америкийн нэгдсэн улсад ч хар арьсны сонгуулийн эрхийг 1970 он хүртэл олгоогүй бөгөөд Мартин Лютер Кингийн тэмцлийн үр дүнд өгсөн билээ. Энэ үндсэн хуулиар хуучин ноёд лам нар болон бусдыг мүлжигч этгээдүүдийн сонгуулийн эрхийг хассан шийдвэр гарсан байна. Улсын баг хурлын гишүүдийг сонгоход Сэцэн хаан Наваа Нэрэнг оруулахыг Элбэг Дорж Ринчино эсэргүүцв. Ринчино: Наваа Нэрэн бол хуучны нэн ихээхэн язгууртан. Бидний баталсан үндсэн хуулинд язгууртанд сонгогдох эрхгүй заасныг эргэцүүлэн бодох хэрэгтэй гэхэд Дамба Дорж эсэргүүцсэн. Энэ Наваа Нэрэн ардын засгийг байгуулалтсан өдрөөс л ардын хэрэгт хүчин зүтгэж ирсэн хүн. Тэгээд ч ям хэрэгмээ хамгийн түрүүнд устгсан хүн шүү дээ. Тэгээд ч үндсэн хуулийн заалтанд сонголтыг үйлдэх ба түүнийг хянан байцах, сонгох эрхийг сонголтын тусгай дүрмийг баримталж шийтгүүл зохино гэсэн байгаа шүү дээ. Тиймээс Наваа Нэрэн сонгож батлах санал гаргаж байна гэжээ. Хуралдаан даргалагч Жадам санал хураалгаж, Наваа Нэрэн сонгогдсоны дараа Коминтерний төлөөлөгч Турар Рисгулов: Нөхдөө, та бүхэн энэ сонгож байгаа хэрэгээ сайтар хянаж шүүмжлэн батлавас зохих болов уу гэж санал гаргахад Жадам: Нэгэнт сонголт хийгдсэн тул энэ асуудлыг дахин авч хэлцэх шаардлагагүй гэж үзэж байна хэмээн хариулж асуудлыг тасалжээ. Үндсэн хуулиар улсын дээд эрхийг улсын их хурлд өгч, чөлөөт цагаар нь 30 хүнтэй баг хурл улсыг удирдахаар болгон зааж, улсын өдөр тутмын хэргийг засгийн газраас хэрэгжүүлж байхаар болжээ. Засгийн газар, ерөнхий сайд, орлогч сайд, бүх зэргийн ба эдийн засгийн зөвлөлийн тэргүүлэгчид, дотоод, гадаад, цэрэг санхүү, аж үйлдвэр, шүүх, ардын гэгээрүүлэх яамны сайд нараас бүрдэх болсон байна. Их хурл үндсэн хуулийн эсвэр баг хурлын 30 гишүүнтэйгээр сонгож батлав. Их хурлаас улсын нийслэлэг Улаанбаатар хэмээн нэрлэх аргын тоололт шилжих тус тус тогтоосон бөгөөд 11-р сарын 28-нд ард нийтэд зориулсан ухуулаг бичгийг гаргав. Уг бичигт бүгдээр нэгэн сэтгэл нийтийн хүчээр улс төр үндэс шуугаран үүрд батлан хамгаалах чухал зорилтыг агуулан бүхийг тэмдэглэв. Үндсэн хуулиа баталсан Монгол туурхтанд хэдэн зуун оноос нааш үзэгдсэнгүй гайхамшигтай хэрэг болсныг бахархан зарлжээ. Их хурлын үйл ажиллагаа 1924 оны 11-р сарын 29-нд дуусгаж, тамга үндсэн хууль ба бусад хэргийг улсын баг хурлын газарт шилжүүлэн өгчээ. Улсын их хурлаас сонгогдсон улсын анхдугаар баг хурл хуралдаж, баг хурлын тэргүүлэгчид Цэрэн Дорж, Дамб Дорж, Гэндэн, Ламжав, Данга нарыг сонгож, дарагд Гэндэн томилжээ. Дүүнчлэн засгийн газрын ерөнхий сайд ба жинхэнэ орлогч, бүх зэргийн зөвлөлийн тэргүүлэгч, бүх зэргийн жанжин, олон яамны сайдуудыг дохоон томилох асуудлыг хэлэлцэж, засгийн газрыг 12 хүний бүрэлдэхүүнтэйгээр байгуулав. Бүгд найрамдах Монгол Ард Улсын ерөнхий сайдад Цэрэн Дорж, жинхэнэ орлогч сайдад Амар, бүх зэргийн зөвлөлийн тэргүүлэгчд Ренчино, бүх зэргийн жанжинд Чойболсон, дотоод явдлын сайдад Гивабалжир, зэргийн яамны сайдад Максаржав, сангийн яамны сайдад Бадрах, аж үйлдвэрийн яамны сайдад Амар, шүүх яамны сайдад Найдан Сүрэн, ардыг гэгээрүүлэх яамны сайдад Батханыг тус тус томилжээ. Улсын баг хурлын даргаар сонгогдсон Гэндэнг Хичээнгүү сайд Цэрэн Дорж санал болгохдоо гэнтийн сонголт хийсэнгүй. Энэ хүн хэдийгээр бичиг эрдэмд маруухан, албан тушаалд сонирхол тойч, Монголынхон төлөө гэсэн чин санаатай гэдгийг хашир өвгөн сайд анзаарчээ.
Эдийгээр Ренчино, Риск голомнар үндсэн хуулийн агуулгад эв хамт нийгмийн тухай гол заалтуудыг оруулахар чармайсан боловч батлагдсан үндсэн хууль нь их газрын буюу Ром, Германы хуулийн бүлэгт хамаарах хууль болсон юм. Дэлхийн хувьсгалт хөдөлгөөний талаар заалт оруулах гэж Рискуло хичээн зүтгсэн ч үндсэн хуулийн 14 дугаар заалтанд бүх дэлхийн жинхэнэ ард түмний зорилго нь одоогийн эзэрхэг хөрөнгөтний байдлыг үндсээр нь устгаж нийгэм журамт ба эв хамт ёс журмыг эрхэмлэх тул бидний жинхэнэ ард улсаас гадаадтай харилцах засгийн бодлогыг бүх дэлхийн баг буурай улс ба хувьсгалт ард түмний ашиг тус үндсэн зорилготой нийцүүлэн явуулбал зохино. Үүнд тайлбарлах нь мөн цагийн байдлыг хянаж ямар ч гадаад улстай харилцан найрамдаж болох боловч бидний улсын бүрэн эрхэд халдах этгээд би ахуй бүхий л хүчээр эсэргүүцсэн эгүүлбэл зохино гэж оржээ. Хэдийгээр комментарийн шахалтаар энэ заалтыг оруулсан боловч цаад утгаараа Монголыг зөвхөн зөвлөлт Орос улстай харьцуулж байх сонирхлыг далдуур эсэргүүцсэний илэрхийлэл байлаа. Улс их хурлын төлөөлөгчийг 3 жилд нэг удаа сонгоно гэсэн заалтыг Ренчино, Рискуловнар эсэргүүцэж нэг жилээр байлгахыг улайран зүтгэжээ. Комментарийн зүгээс Монголын төрийн удирдлага тогтвортой бус энэ үед удирдлагчдын сольж байх боломжтой байхын тулд энэхүү заалтыг шахан оруулж чадсан юм. Энэ нь цааш та Монголын удирдлагчдыг байнга сольж холин хутган үнэлж байх бололцоог комментар нь олгосон билээ. Үндсэн хуулиар газар, уурхай, оймод, ус эдгээрийн баялагийг бүрнээ ардын мэдэлд байхаар зааж энэ тухай хувийн өмч байгуулж үл болно хэмээн тогтоож мөн тус улсын харьяат ард түмэнд угсаа, шашин, эрэгтэй, эмэгтэй гэдэг ялгуургүй нэгэн адил эрхийг эдлүүлбэл зохино гэж зааж шашны хэргийг төрийн хэрэгээс тусгаар байгуулж шашин шүтлэгийн явдлыг өөр өөрийн дур сүсгээр болгох хэмээн шашин төрийг тусгаарлахаар зааж оруулсан байна. Үүнээс гадна жинхэнэ олон ардын аливаа эрдэм соёл гэгээр бүлэх замыг нээгдүүлэн тус улсаас элдв ухааны эрдэмд бүрнээ үнэн төлбөргүйгээр боловсруулах явдлыг хуульчлан тогтоож бүгд найрамдах засаглал тогтсон нь угсаа залгамжлан улсын эрхийг барих хуучны ёсыг хальж төрийн эрхийг ард түмний гарт төвлөрүүлэн төрийн байгууллагуудыг ардчилсан зарчмын үндсэн дээр сонгон байгуулж улс төрийн ардчилсан зарчмыг тунхагласан хэрэг байлаа. Эдийгээр комментарийн зөвлөхүүдийн нөлөө ихээр орсон боловч анх дугаар үндсэн хууль нь үндсэндээ ардын ардчилсан өөрчлөлтүүдийг хэрэгжүүлсэн шинж чанартай баримт бичиг болсон гэж хэлж болохгүй. 1928 он хүртэл Монгол улс үндэсний эрх ашигыг эрхэмсэн бодлого явуулсаар ирсэн билээ. Үндсэн хуулийн бүх зүйл заалтыг хэлэлцэж дууссан ба төлөөлөгчдийн гаргасан сандаар маргааш нь 26-ны өдрийн мандах нарнаар олон нийтэд уншиж сонсгосноор баталжээ. Анх дугаар үндсэн хууль нь хэмжээд эрхт хаант засгийг халж улс орондоо төлөөллийн ардчиллыг хэрэгжүүлэх шийдвэр гаргаснаар яахаргүй ардчилсан шинж чанартай баримт бичиг байсан юм. Дэлхийн 2 их дайны дунд тусгаар тогтнолоо олсон цөөхөн орны нэг болох Монгол улс бүрэн эрхт бүгд найрамдах улс болсноо тунхаглан зарласан нь энэ юм. Шин дулгар бүгд найрамдах улсыг улс орноо боловсруулан хөгжүүлэх, орчин цагийн эрүүл мэнд боловсрал, аж үйлдвэрийн суурийг тавих, эх орноо батлан хамгаалах хүчин чадлыг бэхжүүлэх их үйлс хүлээж байлаа. Цуглаан дээр ерөнхий сайд цэрэн дөрчийн нүдэнд нулимс цээлэгнэхийг ажигласан гэндэн цуглааны дараа дөхөж очив. Царин дөржгой та үндсэн хууль тунхагласанд ин гэтлэн баярлав уу? Нулимс цээлэлзүүлж байх чинь гэж асуусанд царин дөрж. Хятадын 1915 оны хэлэлцээрээр Монгол орны хятадын нэг хэсэг зөвшөөрч гарын үсэг зурж байсан. Чингийн 64 зүйлт бичгт гарын үсэг зурж төрөө устгаж явсан үеийг санахад одоо тусгаар улсын үндсэн хуулийг тунхаглаж байна гэж бодохоор самсаа ширхэрч байна. Муу ахыхын нас дээр гарлаа. Одоо олон жил төрд зүтгэж чадахгүй биз дээ. Та нар залуус төрөө төвшин сайхан авч яваарай да. Энэ орс бурайдуудын үгийг мухар сохроор дагаж хоорондоо бүү муудалцаарай гэж өгүүлээд нүдний нулимсан арччээ. Гэндин. Сайд таны хэлсэн үгийг ямагт санаж явах болно. Харин Орс бурайдын үгийг сохроор бүү даг гэдэг тань юу гэсэн үг билээ?
химээхэд зэрэн дээр сайд санаа алдаад Монгол улсын тусгаар тогтнолыг сэргээх хэрэгт санаа нийлэн хүчин зүтгэсэн олон сайхан хүн энэ замд алтан амиан алдлаа. Чингван ханд дорж даалам цэрн чимдээс эхлээд олон сурвалжит лам ноёд энэ замд үргэцсэн. Өвг нах нь үүнийг дурсах амьд гэрч ч юм уу та. Ардын хувьсгалыг эхлүүлсэн хүмүүс ч мөн ялгаагүй энэ гонигт замыг дайрын өнгөрч байна. Бодоо ихэнтэй хувьсгалын хэргийг сонирхож ихээхэн дэмждэг байсан тул орсууд ихэл дотно байсан. Аажмаар орсууд манай хэрэгт элдвээр оролцоод ирэхээр дург үзэж байж тэдний хадгалгаар баривчлагдсан цаацлагдсан. Чагдаржав мөн л адил Сүхбаатар нас барсны учир шалтгаан битүүлэг өнгөрсөн. Данзан ууланд зөв юм хэлж байсан боловч бас л мөн энэ элбэгдорж ренчинотой маргалцсанаар цаацлууллаа. Бидний монголчууд хоорондоо хагаралтан тэмцэлдэж үүнийг нь гадны хүчин ашиглан олон их хормч хөвгүүдийг нөгөө ертөнцид илгээхийг нүдээр үзлээ. Цаашид өөрийн гэсэн бодолтой байхгүй бол энэ явдал үргэлжлэх бие химийн эмээж зогсно. Миний нас дээр боллоо. Одоо ч хөгшин хоньны нас үлдээгүй биз. Харин хожмын хэргийг залгамжлах залуус та бүхэн энэ бүхнийг бодолцож, элдв хэрэгт Монголынхон чин зорилгыг эрхэмлэн хандж яваасан химээн сэтгэж хэллээ. Химээж, гэнтэн, сайд таны мэрэгэн үгийг ямагт бодож явах болно. Зөвлөлт орсын тулсамж бидэнд ус агаар мэд хэрэгтэй гэж чин сэтгэлээс бодох авч, Монголынхон эрх ашгийг юуны өмнө баримтлах тухай таны мэрэгэн үгс туйлын зөв. Химээн сайш яв. Монголын төрийн үлсэд олон жил чин сэтгэлээр зүтгэн сайн муу бүгдийг үтсэн хашир өвгөн сайдын үгийг эргцүүлэн зогссон гэндэн хэдхэн жилийн дараа Монголын тусгаар тогтнолын төлөө зүтгэн явсан эх орончдын эмгэнэлт хувь заяа өөрийг нь мөн дайрна хэмээн хэрхэн сэтгэх билээ. Харин ч бүгд найрамд хулсаа тунхаглаад жинхэнэ ардын эрхийг эрхэмлсэн сайхан цаг ирлээ хэмээн сэтгэж зогссон билээ. Өглөөний тунглаг нар шинээр Улаанбаатар нэртэй болсон их хүрээ гээгүүлж байхад гэнэтийн цээж дүүрэн амьсгалж шинэ Монголын шин цаг үе эхэлж байна гэж чин сэтгэлээсээ бодож зогсов. Мянгасын 110 оны хягтын хэлэлцээрээр автоном тэрхтээ болон үлдэж байсан Монгол орон энэ 10 жилийн хугацаанд үнэн хэрэгтээ тусгаар тогтнож зөвлөлт орсын нөлөөнд орших бүгд найрамдах улс болон хувирч амжсан юм. Феодлын засагтай хоцрогдмол улсаас ардын эрэгт ардчилсан улс болох алхмууд хийгдэж аж үйлдвэржилтийн үндсийг тавьж орчин цагийн хөгжлийн үндсийг буй болгосон билээ. Гэвч шинэ Монгол улсын тусгаар тогтнолыг дэлхийн их дайны гал, Оросын хувьсгалын олон өөрчлөлт, Монголын дотоодын цөөнгүү тэмцэл зөрчил олон эх орончдын амин насны төлөөс хүлээж байлаа. Тусгаар тогтнол хямдхан үнцнээр олдоогүй билээ. Эдрээд цагийн бичээс. Хоёрдугаар дэвтэр төгсөв. Зохиогч Яндунгийн Отхон Баяр, МЖЛ радио, 2014 он. Талдалсан түймэр. Түүхийг элдвээр өөрчлөн засварлах нь түүхэн сургамжаан олж харах боломжийг үгүйсгэн, үйлдсэн алдаагаа дахин дахин давтах аюул бүрий болгодог гэдэг. Учир иймээс энэхүү бүтээлдэн эцэг дээдсийнхэн алдаа оног бодит баримтаар харуулахыг чармайлаа.
Миний Монголын бүх түүх эвлэн нэгдсэн цагтаа дэлхийг захирдаг. Эвдрэлцэн муудсан үедээ бусдын боол болдгийг эзээж мартахгүй байх ёстой. Өнөөгийн бидний жаргалан тамдрал бүтэн зууны туршид амаргүй олон хүнд сорилтуудыг давн туулж эх орон чизэг дээдсийн урсах цус туслах өлсөөр золио хийж бидний итгэл үнэмшил нутаг дэвсгэр үнэт баялгаар төлөөс гарган байж унах босох алдах онохын зааг дээр та бидний гар дээр ирсэн тусгаар тогтнолын гашуун боловч үнэн түүхийг өгүүлэхийг чармайлсан тойлзуулж байна. Бидний өвгдээдсийн гаргасан цуцлдгүй хүчин чармайлт, амьд үлсэн зэрэг талхмуудын хажууд та бидний ажил үлс өчүүхэн гэдгийг мэдрэн ойлгож, улс орныхон төлөө улам ихийг бүтээх эрмэлзэл төрөх болтугай хэмээн үзгэн чилээ. Сонсогч таны мэрэгэн уюу мэд түгэ. Зохиогч, Боржгон өвөгт Юндынгийн Отхон Баяр.